Ахлын утаа бүрсэн. Малч нийгэр төрсөн би. Ахлын утаа үлгийн мэнд боддог. Цинхэр маань сүрсэн. Алцсан баачтай зэлгэл сайхан утаа сэтгэл батна. Нээж байгаа салхинд үлхэж байгаа юм шиг өшөөтэй юм га. Хэч байгаа юм шиг. Бидрэнгүй сайхан санагдсад элег зүрх мэн догдорч хосгүй баярын нүднээс хоёр нүдийн мэн бүгдэг. Өргөн сайхан нутгийнхаа өвчүүн дайрын төрөөд өнөр уудам хазынхаа өнгөд амьдралын төлөө ам бие зориулсан ариун амьдын цашилтай өвгөт хөвшөд дээдсэн юм үрээ гэж найдаад үлдээж надад өгсөн. Өнөр Монгол орны наран намайгийн гүйж нарийн салхин үдээж намраа хорн тижээд найртай сайхан орн минь надтай хувныг байдаг тул үнсэн энэ нутгаа би эхний сүүшиг сандаг. Энэ нутгаа би эзэн юм инфилдэн нутсан түүн юм ирээдүйг нь түмтэйгэн босголцох их үүргийг хүлээсэн юм хэрэг хүн их орно хамгаас үнтэй гэдэг бол тэр тал нутгаа хинээс юунаас жилүү сандаг бол ажлах хөлдөх бүрдээ ах түмнийхээ төлөө алхах гисгэх болгондоо аугаа их орныхон төлөө бол тэн шараарууга дайрсан атаатны хос цумыг аюус шиг цээжээрээ таглаж амиа өгөхөөс буцахгүй бол энэ хүн Монгол хүн. За өсгөө ингэ сэтгэгдэл хэр байна? Явах гэж байна. А? Цомо. Загда зэбоп. Наа чи нэг л нэг юм муудсан улс шиг санагдаад байна. Дайггүй улс алгу. Зэбоп биш нэ. За ингэ гайгүй биш юм уу? Ийм машинаар унаа. За ингэ бурган бурган дотор нэг иймэрхүү байдалтай багтцаад харагдсан хөөе. А? Би харагч байна. Харагч байна орч энэ доо ингэ маргааш өглөө ингэ бот хийж байна. Ингэж явна. За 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 гараа штэ. За бид үүд одоо ингээ өглөөний 5 цагт Цагаануур суманд гээд Цагаануурын ирэг дээр яг бууж байна. За одоо эндээ ингээд бүгдээрээ өнөөдөр бидэд амраад маргааш эндээс баруун тайг руу хөдлөнөө. Good.
За ингээд энэ гол дээр за ингээд тайгар руу ороод ирсэн чи ингээд 100 юм ус байна ингээд усан гол юм уу да. Ингээд тайгар дотор ингээд уулын гол зарим хэсгээр юм өстөө байна. Одоо ингээд 8 сарын 2-ын өнөөдөр 8 сарын 2-ын гэхэд юм өстөө юм байна. За нэг юм их явж байна да. Тэр хойно манай хэд байна. За ингээд баруун тавтар жинхэнэ цаатай айлд ирсэн. За ингээд өдөржингөө бараг 11 цаг морьтой морьтой явж иш ирлээ. За одоо энэ хойно харагдчихэв. Энэ ерөнхийдөө ингээд бариад уйтсан саадаг цаанууд нь ингэж байна. За тэгээ тийшээг ахаад хэд хэдэн цаатай айлууд байна. Маргааш эндээс нэлээд ийш явж хагаад нэг айлаас юу ах юм байна. Бэр гоох юм байна. Тэрийг нь очиж харъя. Тэгээ дээрэс нь энд голтой байна. Энэ гол нь загастай гэж байна. Тэрийг очиж харъя. Байна уу юу? Нэг жижиг уур авчирсан. За тэгээ энэ цаа буунууд нь энэ хойно имерхүү байдалтай байж байна. За тэгээ им цаатлын бурцыг болохоор бид нарт Монгол хүмүүс ингээд 2 хоногийн 20 мянгаар төрөөсөлж байгаа. Ярьж байна штэ аслаа. За тэнд манай мордууд энэ одоо мордоо идүүлчихэл. Яа тэгээ хоол унд иж дээр амраад маргааш сайхан дэлгэрэнгүй ингээд нарийн ширин бичнэ. За ярьта. Хүртэл цэлгэр уудам нутаг хангай Монгол говийн Монгол тэжин сүгших төрх миний хоороо жижиг хүн болчмоор аргал янгрин шуулан жимсний ялдам хон үнээр намра бараа миний хороо мөрөн балдын их шиг марон хорин уян
За ингээ манай аяллийнхаа одоо ингээд урцанд баруун тайгад хоёр хонсны дараа ингээд буцаад цагаан нуур сум руу явж байна. За өнөөдөр ингээд бидэд дахиад нэг 11 цаг болчихом. Гэтэ одоо буцахтаа жоох хурд явнаа. 10 цаг 30 минут явнаа. За ингээд явж байна. За тэгээ сая 2 хоногийн дотор бид нар чи таавлаа. Загсанд явлаа. За тэгээ өшөөч уцсан донлоо эндхийн хүмүүстэй сайхан цог хооллоо. Одоо өөрч чад тэгвэл энд дүр амдрал сайхан байна. За тэгэх юм да. За сайхан замаарчлаа. Явж байна да, явж байна. Энэ хатасах шавар шавханд чи. Энэ мормоч тест явж байна да. Сайхан ч явдаг. Ава. Ийм хатастай шавтай боттой хатаа бид нэг явж байна. Өнөөдөр цагаан нуур сумд очноо. Тийә. Явсараад нэг юм гэлээ. За тэр нөгөө нэг бидний хайр руу явахтаа үдлсэн газар маань одоо энд ирч байна. Нөгөө өчтөө хэсэг. За өнөөдөр харин аваа дөрөвхөн яваад ирчлээ. Өглөө бэлтгэлээ гараад маша замаа товчлоод хэрхэтэ явсараад ирлээ. За битүүг буруулсан шүү. Цэ. Аа манайх явж байна. За дажгүй юу манайх. Янцтай. Дуурхан уу? Дуу гарахгүй нь. Аа сах явж байна. Сах.